За, өдрийн мэнд хүргэе. Нэг шаардлага байгаа. Byamбасүх даргаыг улсын хурлын дарга учраас намаасаа түдгэлзүүлэхийг шаардаж байгаа. Яагаад гэхээр улсын хурлын гишүүн болохдоо би намаасаа түдгэлзэхийг одоо дэмжиж гин гэсэн. Энэ улсын хурал өөрөө одоо бяргуу дээрээс нь бүр шүдэггүй боллоо. Та намын дарга, энэ улсын хурлын дарга өөрийнхөө намын гишүүн байгаа учраас танаас асуулт асууж шаардлага тавьж иргэдийн нэрийн өмнөөс шаардаж чадахгүй байгаа учраас улсын хурлынхаа даргаыг намаасаа түдгэлзүүлэхийг шаардаж байгаа юм аа. За, одоо асуулт нь 92 оны өмч хөвчлөл бол тухайн үеийн эрх мэдэлтэй байсан, мэдээлэлтэй байсан хүмүүс аваад одоо хулгай олсоо. Одоо тэгвэл өмч хувьчлал хийж тодорхой төрийн өмчийг хувьчлахдаа та иргэдэд хэзээ одоо хүртээлтэйгээр өмч хувьчлал хийж иргэдийн амьдралд нөлөөлүүлж чадах уу? Хоёрдугаарт, хувийн хэвшлийн аж ахуйн нэгжүүд төрдөө өрсөлдмөөргүй байна. Жишээлэхэд төрийн банк. За, нэгдүгээр асуулт. Хоёрдугаарт нь одоо та бол Монгол ардын намын дарга, 2016 оноос хойш завсаргүй засаглаж байгаа намын дарга. Та гишүүн байсан, сайд байсан, улсын хурлын дарга байсан, ерөнхий сайд байгаа учраас танаас асууж байгаа. Төрийн банкны захирлын цалин 2021-ээс 2024 оны нийлбэр дүнгээрээ 2 тэрбум. Энэ бол төрөөс тэрбумтан төрж болдгийн нэг жишээ. За, энэ Эрдэнэс Монгол байна. Наранцогт гэдэг даргатай байсан. Энэ даргыг та Монгол банкн руу ерөнхийлөгч болгоо явуулсан. Дараагийнх нь дарга ирээд хүмүүсийг халж эхэлсэн. Нэг хүнийг халахдаа 100 саяас 300 сая төгрөгийн тэтгэмж өгч явуулсан. За, тэгтэл тэтгэмж өгж байгаа энэ дарга нар энэ төрийн өмчит аж ахуйн нэгжүүдийн зардал бүрдгээд өгөөд байгаа. Уг нь бол буруутай этгээд нь энэ зардлыг төлөх ёстой. Та энийг төлөвлөж чадах уу? За, гуравд нь ажилтнуудын цалин жишээлэхэд Эрдэнэс Монгол дээр 5 сая байсан, одоо 12 сая төгрөг болсон. Эрдэнэс Монголын төсөв одоо төсвөөр нь бол одоо 2022 онд 3 тэрбумын боловсон хүчний зардалтай байсан. 2025 онд 18 тэрбум буюу 6 дахин өссөн. Энэ нь иргэдийн амьдрал ингэж өсөж чадсан уу? Энэ бол зөвхөн танай намтай холбоотой. За, ерөнхий сайд хариулъя. За, өмч хувьчлалын талаарх иргэний боловсрол тэр 90-ад оныг бодвол эрс сайжирсан байна. Гадаад дотоод өндөр боловсрол эзэмшсэн олон сайхан залуучуудаа баг болж ажиллаж, одоо гадны хөрөнгө оруулагч нартаа бас хэлэлцээр хийж нүүр дүүрэн суудаг баг олон залуучууд төрж гарсанд би баярлж байгаа. Тийм учраас итгэл үнэмшил байгаа. Монгол залуучууд энэтэй ч хэлэлцээр хийж чаднаа гэдэг. Тийм учраас өмч хувьчлалыг ч гэсэн өөр өнцгөөр харж чадах юм байна. Тэр 90-ад оны өмч хувьчлалын үетэй харьцуулшгүй юм бэл. Тийм учраас хамгийн зөв арга зам бол өөрөө ашигтай компаниудынхаа шээрүүдийг нэгтгээд хөрөнгө оруулалтын сангаа байгуулад түүнийгээ тэр хоум хөрөнгө оруулалт менежментийн компаниар удирдуулаад тэд үнэлгээ аудит хийгээд мөнгө босгох арга зам. Сая одоо Узбек амжилттай боллоо гэж ярьж байна. Энэ зам руу одоо сонголтоо хийсэн. Эрдэнэс Монгол компани гэж та хэлж байна. Эрдэнэс Монгол компани бол хуультай, үндэсний баялагын сангийн хуулиар орлого төвлөрүүлж хууль хийдэг. Буюу энэ төрийн эзэмшлийн 34%-ийн ийм Монгол дээр харагдаж байгаа 306 мянган төгрөгийг бол энэ компани байгуулснаар хийсэн. 66% нь төсөл хэрэгжүүлээд 34% нэмнэ шүү гэдэг зорилготой ажиллах ёстой. Хоёр дахь чиг үүрэг нь ийм л хоёр чиг үүрэгтэй. Дээрээс хөрөнгөө удирдах ёстой. Тэгэхээр яг энэ хуулийнхын чиг үүрэг рүү бүрэн шилжүүлнэ. Дээрээс нь яг одоо энэ компани засаглалын дагуу компани гүйцэтгэлээр санхүүжилт олгодог, гүйцэтгэх захирлууд яадаг тий. Буруутай этгээдээр тэр үнэхээр шаардлагатай бол одоо төлүүлэх арга хэмжээнүүдийг авна шүү дээ. Тий. Тэгэл явна. А тэгээ гол нь бид бол компани бие даасан байдлыг нь хангуул компани засаглалыг нь дэмжих ёстой. За, тэр их хурлын даргын асуудал дээр бол мэдээж хууль барьчихсан байгаа байх. Та хуулиа батлуул хуулиа хэрэгжүүлнэ..